Ээж. За суу хичээлээ хий. За хэр байна? Нөгөө татлагын тэр чи одоо дууссан уу? Өнөө маргаашгүй нөгөө ээж чинь боллоо. Одоо 800 үсттэй. Одоо өөр оноо хүлээж авахгүй шүү дээ. Энд чи одоо 12 жил сурлаа. Өдөрт одоо 800 авч чадахгүй тэр тэтгэлэг мэтгэлэгт нь оролцож чадахгүй хамаатан садандаа онгоо хөөе. Одоо тэр намаа энэ чи 800-аар орсон гэсэн шүү дээ янжинд бол маа. Чи одоо хичээл намаа олигтойгоо хийхгүй бол орой суу. Тэгээ маргаашаас илүү дутуу гардаг юм болгоорой. Өнөө маргаашгүй наа ээж чинь боллоо. Ой ээж. Миний охин сууж л байгаа юм уу? Тийм ээ, харин энийгээ дуусгачих ээж. Нөхөн хоол ундаа идсэн юм уу? Идсэн. Ингээ хамаагүй ингэж бас их суугаад агаар магаар ямсгалахгүй бол тархичаа ажиллахгүй шүү дээ миний охин. За ээжээ. Ер нь миний охин бүх хичээл дээр 800 авах боломжгүй шүү дээ. Эхний шалгуур чинь босоо гоноо байгаа. Тэгээ миний охин ингэж амар их сууж хийгээд байхаар хоол ундаа сайн идээд агаар магаар сайн гараад тархи амраахгүй бол нөө жоохон сурсан юм аа нүцээрээ л тархинаас чи гараа авчлаа. За ойлголоо ээжээ. Чумаас авсаархан юм байна. Энэ одоо хүүе янжинд дулмаа. Хүүш энэ нөгөө адстач юм шүү. Энэ миний хямдталтаа. Одоо нөгөө ээж тэр хүмүүс юм мартчихдаг гэсэн штэ. За. Юм хүмүүдээ мартаад би ч ингэ ихтгэлдэг шүү. Чи тэгээ дараа нөгөө мартцсан байна, хайцсан байна гэж сууж идэг штэ. Одоо чи амьдрал дээр гарч байгаа үеийн миний чинь би хамж хариуцах чадахгүй шүү. Хүү амтаа ээш тийш ийзмэл би мэдэхгүй. Энэ минь чинь байхгүй шалтгаалтандаа орохгүй гэсэн штэ. Яг юмнуудаа бөөнөл цөм мөндөө хий. За энд үнэмлэх гэрчлэгээний хуулбар, энд гэрчлэгээ. За. Үлээ. Миний охин яаш. Ээж энэ яшийн материал бичиг баримтуудыг ингээд нийлүүлээд хавцанд хийчлээ. Одоо энэ дээр миний охин дугаараа бичиж. Дуур ичж яах юм? Яагаад энийг хайж маячвал хүмүүс дугаараар нь залгаад олно шүү дээ. Чи хүүхдүүд айгүй хайчдаг юм билий. Нэрээ тийм ээ тий. Бид бол ангийнхандаа бас илчдэг юм уу дугаараа бичгээд. Тэг миний охин. За тэгээ. За. Ээж? Юу идэх үү? Гэхдээ тийм байхгүй. Харин тийм ээ хамаг юм туссан. Би өнөөдөр одоо гарыг дамжсангүй ерөөс. Чи шалгалтанд бэлдэж байгааг надад ойлгохгүй. Маргааш ээж чи юм чин тасаглаад шашин дахиад цаглаа идчих юм уу? Тэгчгүй. Тий? Ойд идэг үсттэй. Тэгвэл би цагаалчих уу? Тий, чи яашаа нуугах чи ядаргааш шууд идчихэд унтчихгүй юу? Ээж тэгвэл ундаатай цагаалчих уу? Тийштэй газтаа ундаад аваад дахиад идчих хоолоо шингээхгүй болохгүй шүү дээ. Халаанаа таг. За тэг чи дахиалчих заяа. Ээж, өсөөд байна. Ээж энэ шүл устгаж байгаа. Дахиад шүлүү. Би маргаашгаа ээжтэй юм чин та гаднаас гой хоол захиалаад өчөөч. Яах юм бэ миний охин? Шарсан хуурсын мэдээг гиз гүзээ чи өвдөд байн ойл явах гэдэг бол яах юм? Шал тэр чин хоцорч моцорчвол эргээд оруулахгүй тэг бүх юм тэр чирээ ойлжтیں۔ Гэсэн. Бас тийм ээ. Хөнгөө хаалчаад миний охин эртхэн амар зав. За тэгээ үү. Хоёулаа шалгалтанд дуусаа гарч ирэх нээж магаш тансаглуулъя за. За тэг амлсан шүү дээ. За. Гүй харин манай охин харин шалгалттай гэсэн өргөдөг машин байдгүй. Өчтөр уг нь боогийг гуйсан заа гэсэн тэгсэн байдгүй одоо шалгалт нь болохгүй. Миний бие өвдөд би бас чаддгүй харин. За. За миний охин унаа олдохгүй миний охин таксидад яв. Хоцроо заяа. За таксидаа бичиг баримтаа орхиу Тэр тест мэстээ сайн уншаараа юм хум алгасан 800 авч байгаа хүн байна да цаваас ирэглээ яв. Хоцорчоо. За гү. Миний охин ээж минь бичиг баримтуудыг няталчлаа. За миний охин тэгээ самдрахгүй сурсан мэдснэ. Гарахт л болно за. За ээж явж. Би тандаа жоохон байж алах хамт гарч ил та. Гүй миний охин хоцорч ирснээс төрүүлээд очиод байжсэн дээр. За ээж нүсээ амжилт. За тэгээ ээж би гарч ирээд ярий заа юу. Баяртай. Хайртай шүү. Эцэг их асран малагчтай эсэлтийн ерөнхий шалгалт өгч байгаа хүүхдүүдийн нойр хоолыг нь анхаараарай. Бас бичиг баримтыг нь бэлдээрээ хамгийн гол нь сэтгэл санааг нь маш сайн дэмжиж байгаарай. За тэгээ эсэлтийн ерөнхий шалгалт өгж байгаа сурагчдаа бүгдэнд нь амжилт хүсье. Та нар чаднаа.